За энэ өдөр иргэний нийгмийн байгууллагуудаас бүгд найрамдах хятад ард улсын засгийн газраас өвөр Монголд баримтлж буй бодлогыг эсэргүүцэж жагсаал цуглааныг зохион байгуулжээ. Хорин нэгдүгээр зууны даяарсан нийгэмд хүний эрх хөгжлийн тухай ойлголт хүчтэй төгөн дэлгэрч нэгдсэн үндэсний байгууллагаас улс орон бүр энэ өдрийг хүний эрхийг дээдлэх мэтгүүд болон зарсан. За манай улсын хөгжтөр иргэний нийгмийн байгууллагууд хүний эрхийг хамгаалах өдрийн хүрээнд өөрсдийн дуу хоолойгоо илэрхийлж байна. За ингэхдээ бүгдээр төвтөд улсын засгийн газраас өөр Монголд баримтлах хатуу бодлогыг эсэргүүцэж уриалж авсан баримжагсжээ. Жагсаал бүгд найм төвтөд улсаас Монгол улс суугаа онц бүгд бүрэн эцсийн сайдын яамны ойролцоох нь юм аа. Хятадын энэ Улс төрийн системийн дор дарлагдсан зовж байгаа эрх мэдлээ алдаж байгаа өвөр монголчуудын талаар үгээ хэлэх гэж ирж байна. Бидний авсан мэдээлэлээр 1990 оноос хойш 1000 орчим өвөр монголчууд Монголд ирсэн байдаг. Зарим нэг нь монголоор дамжаад 3 дахь орон руу гарч авсан байгаа. Гэхдээ бараг 900 орчим өвөр монголчуудыг буцаж Хятад руу явсан. Өнөөдөр Монголд байгаа 100 орчим өвөр монголчуудыг ер нь Хятадын засгийн газар болж өгөл буцааж авахын хүсэлтэй байдаг. За өвөр монголын эрх зүйн төлөө тэмцэж хадаа болон эрхэн зөрчигдөж байгаа бусад элийн нэгт монголчуудынхаа эрхийг хамгаалахын төлөө ийг дуу хоолойгоо нэгтгэж байгаа юм аа. За мөн саяхан 2 орны засгийн газрын хооронд ялан солилцох гэрээ байгуулагдсан. Харин уг гэрээний нөхцөл бол Монгол улсад амжилт байгаа өвөр монгол иргэдээр ялан солилцох тухай төлөсөн зүйл залтыгч эсэргүүцж байгаа энэ нэр мэдгдсэн. За жагсаал өнөөдөр өдрийн 12 цагт хэлсэн. За мөн Япон Солонгос зэрэг бүх улс орнд ажиллаж амжилт байгаа монголчууд ч уг эсэргүүцлийг хүлээн дуу хоолойгоо нэгтгэж энэ цагт эсэргүүцлийн жагсаалуудыг зохион байгуулж хэлсэн гинэ.